арга эрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2021 оны 9-р сарын 30-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2022 оны төсвийн тухай нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай эрүүл мэндийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тухай хуулийн төслийн нэгдэх хэлэлцүүлгийг улсын хурлын чуулганы 2021 оны 10-р сарын 14-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хийж хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр бүх байнгын хороод төсвийн зарлагын хяналтын дэд хороонд шилжүүлсэн билээ. Монгол Улсын Их Хурлын даргаын 2021 оны 82-р захирамжаар төсвийн төслийг хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын Их Хурлын гишүүн Чэ Хурл Атраар ахлуулан 21 гишүүний бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан. Улсын Их Хурлын бусад байнгын хороод төсвийн зарлагын хяналтын дэд хороо өөрийн эрхлэх асуудлынхаа хүрээнд төсвийн төслийг хэлэлцээд санал тус бүрээр санал хураалт явуулж олонхийн дэмжлэг авсан аваагүйгээр нь бүлэглэн томьёолж зарчмын зөрүүтэй саналын томьёоллын хамт төсвийн байнгын хороонд ирүүлсэн. Төсвийн байнгын хороо 2021 оны 11-р сарын 03-ны өдрийн хуралдаанаар төсвийн төслийн хоёр дахь хэлэлцүүлгийг хийж төсвийн байнгын хорооны гишүүд түүнчлэн бусад байнгын хороо төсвийн төслийг хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгээс гаргасан санал нэг бүрийг хэлэлцэж ил санал хураалт явуулж олонхийн дэмжлэг авсан аваагүйгээр нь бүлэглэн томьёолж Улсын хурлын тамгын газрын төсвийн хяналт шинжилгээний хэлцээс төсвийн төслийн хоёр дахь хэлэлцүүлгээр олонхийн дэмжлэг авсан төсвийн санал нь засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн зарлагын болон алдагдлын дүнг нэмэгдүүлээгүй байх. Төсвийн тухай хуулийн 6-2-6, 29-3, 29-4-т заасан шаардлагыг хангасан хэсэг талаар дүн шинжилгээ хийж дүгнэлтийн хамт нэгдсэн хуралдаанд танилцуулахаар та бүхэнд тараасан болно. Төсвийн ажлын хэсгээс засгийн газрын өргөн мэдүүлсэн төсвийн зарлагын болон алдагдлын хэмжээг нэмэгдүүлэхгүйгээр тодорхой төсөл хөтөлбөр арга хэмжээний зардлыг нэмэгдүүлэхдээ мөн хэмжээгээр бууруулах зарчмыг баримтлан дараах саналуудыг гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Үүнд байнгын хороодын хуралдаанаар бусад байнгын хороодын дэмжсэн саналуудаас санхүүжигт дүнд өөрчлөлт оруулахгүй. Улсын хурлын гишүүд орон нутагт 2022 оны төсвийн жилд хэрэгжих хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээнд зохицуулалт хийх. Санхүүжигт дүнд өөрчлөлт орохгүйгээр төсөл арга хэмжээний нэр хүчин чадалд өөрчлөлт оруулах, магадлалын дүгнэлт хийгдсэн төсөвт өртөг нэмэгдүүлэх саналуудыг ажлын хэсгээс дэмжих нь зүйтэй гэж үзлээ. 2. Байнгын хороонд болон ажлын хэсэгт ирүүлсэн улсын хурлын зарим гишүүд төрийн байгууллагуудаас албан бичгээр ирүүлсэн санал нэг бүрийг судлан үзээд эдийн засаг нийгмийн үр ашгийг харгалзан салбарын бодлоготой уялдсан 2022 оны төсвийн жилээс эхлэн зайлшгүй тусгах шаардлагатай урсгал болон хөрөнгийн зардлыг төсвийн төсөлд ихөөсөр олж тусгахаар санал бэлтгэлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын 2022 оны төсвийн тухай нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай эрүүл мэндийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тухай хуулийн төслийг хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Сэ хурлдах